За өдрийн мэнд. Бид өгн өглөө энэ барилга хот байгуулалтын сайд юм уу төрийн нарийн бичгийн дарга нь бас байгаасаа гэж хүсэжсэн дид сайд нь суугаад жан л да. Бүх юмруу л одоо ганц дид сайд нь ирээд ахь. Би ягаад энийг асуух гэдэг нь сая сангийн сайд хэлжээ л дээ. Дид бүтцийн хөрөнгө оруулалтыг бид одоо нэмэгдүүлэх энтэй уяад төсвийн одоо зохион байгуулалт менежментийг илүү сайжруулах зорилго тавьж байгаа гэж байгаа. Бид 2020 оны гүйцэтгэлийн тайландаа дүгнэлт хийгээд хэрвээ энэ дид бүтцийн хөрөнгө оруулалтыг үнэхээр сайн хийвэл эргээд нөгөө маш их хөрөнгө мөнгө зараад байгаа нийгмийн эрүүл мэндтэй чинь өөрөө дэвшил гарах байхгүй юу? Энийн нэг жишээ нь юу гэхээр одоо энэ нийслэл Улаанбаатар хотын 70 гаруй хувийн амьдарч байгаа гэр хорооллол руу чиглэсэн дид бүтэц 2021 онд нэг төрөгнийч ажил бараг хийгдсэнгүй. Энэ яагаад хийгдсэнгүй гэхээр мэдээж ковид цар тахал хатуу хөл хорой гэд төсөв мөнгө суулгасан байсан ч эргүүлээд бүгд татагдсан. Тэгээ би барилга хатоогалтын яамнаас хотоос яг энэ дахин төлөвлөлт дид бүтцийн ажил хариуцж байгаа хүмүүстэй бүгдийн өрөөндөө дуудаад уулзаад ингэхэд бид хидгийгээр хичээсэн ч мөнгө үлдээгүй бүгдийн татцсан. Энд одоо нэг төгрөгч байхгүй байгаа гэж байна. 2021 онд 22 онд сая дахиад төсвийн хоёр чуудагийн тодтоглоор энэ мөнгөд танагдаад явчихсан. Одоо жишээ нь би энэ магнас төрн даргаыг өгн өнөөдөр байвал асууя гэж бодсон юм. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз орчмын 7-р хороо буюу 15 дахь хороо гэд энэ тэр хави Улаанбаатар хотын төвдөө 2 км зайтай энэ газрыг бүхэлд нь дэд бүтцүүлэх төслийг 2016-аас 20-он 60% хийгээд тэнд халуун хүүтэн дулааны шугамд татсан. Гэтэл одоо ингээд таг зогсчихсон. Одоо цаашдаа яах юм хэвчихгүй. Бараг дараагийн ажил нь явах чийтэл өмнөх суулгасан шугам нь одоо нөгөө ашиглалтын шаардлага хангахаа очих гэдэг. 60 гаруй тэр бом төгөргийг тэр газар дор суулгацсан байгаа гэдэг. Одоо тэндээ байшин барилга баримаар байдаг. Тэнд бүр юу 100% гүйцэтгэлтэйгээр энэ цахилгааны радио телевиз дид станц огсралтын ажил нь хүртэл хийцсэн. Одоо ашиглахгүй ингээд 2 жил болчихлоо. Энийг яах вэ? Энд дэр нэг тодорхой хариулт өгөөч. Одоо цаашдаа явах уу сангийн сайд барилга хатоогалтын яамаа энэ гэр хорооллыг одоо агаар хөрснөхийн бохирдол дээр дид бүтцийн татаад өгч, босдын хувийн өвчлөл өөрөө хийчээ гэд концессор хийчээ гэд юу ч явахгүй нь. Гэтэл одоо энэ жишээлбэл одоо хан бол тэр ч гэрэг гიშг газаргүй байшин барилга өдрөн хийдер сүндэрлж усаад энэ өөрөө иргэдийн бухимдал төрүүлээд байдаг. Хаа нүн тэр төлөвлөлт. Одоо энэ 21 оны гүйцэтгэл дээр бид маш сайн анализ хийж хагаад 23 онд бодол төлөлт хийхгүй бол угаасаа 22 онд төсөв тодтол гэд энэ үлдэж байгаа хугацаа бол бага хугацаа юм. Энэ бага хугацаанд энэ зуны 3 сар намрын энэ саруудад бид төсөвт суулгасан хөрөнгө мөнгөөрөө тэр хийсэн ажлаа дид бүтсэн юм уу хэсэгчилсэн инженерийн тэр дулаалгын ажил нь тэр хиймээр байна. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой хариултыг салбарын хүмүүсээс авъя гэж бодож байна. Нэгд. Хоёрт нь аудит харин сүлжээд их сайн дүгнэлтүүд бас аваа гаргаж байна. Гэхдээ илүү сайн гарах хэрэгтэй байгаа гэж би бодож байна. Энд одоо цахим эрүүл мэндийн төсөл гээд эрүүл мэндийн сайд энэ төсөл бол за тэгэл эрүүл мэндийн салбарыг бол хувьсгалт хүргэн гээд маш их өөрчлөлт авчирна гэж бид харж ирсэн. Одоо тэгсэн төслийн хугацаа дуусч байгаа боловч төслийн зорилтод үр дүндээ хүрэх боломжгүй. Цахим эрүүл мэнд хөдөлмөр эхлэлтийг дэмжих төслүүдээр аудитын газар дүгнэлт хийж чадаагүй юм л да. Энд аудит хариулт өгөөч. Яагаад цахим эрүүл мэнд одоо ингээд үр дүнгүй зогссон гэж үзэж байгаа вэ? Энэ бол бидний одоо нөгөө энэ төрөн болор эдэн дараа суугаадсангөө ийм Монгол цахим эрүүл мэнд цахим Монгол улс маань хаана вэ? Бид айгүйх ярь чинь харин бодит амьдрал дээр ингээд үр дүнгөө өгөхгүй нөгөө дээр ингэж бас аудитын дүгнэлт байгаа байхгүй юу? Хязгаарлалтаа дүгнэлт гаргасан гэдгээр засгийн газрын гадаа зээл тусламжаар хэрэгжиж буй төслүүдийн санхүүгийн тайлан дээр хязгаарлалтаа дүгнэлт гаргасан байна. Хязгаарлалтаа гэдэг чинь энэ бол муу байна, хангалтгүй байна. Хууль бараг зөрчичөөл гэсэн үг шүү дээ. Яагаад ийм дүгнэлт гаргасан гэдгээр бас тодорхой хариулт өгөхгүй юу? Энэ яг л гадны зээл тусламж гэдэг нь төрөүний яг л миний яриад байгаа чингэлтэн тэр дид бүтс бас энэ гадны зээл тусламжийн хүрээнд хаттын жишээл хэрэгжиж байсан. Улсын төсөвийг бид нар суулгасан. Барилга хот байгуулалтаас хүмүүсийн дуудсан юм уу? Төрийн нарийн наа нөгөө. За нэгдүгээр энэ төр микрофон дээрээс хариулт дэд цайд залбаа. За их хурлын их хэн гүшүүд энэ өдрийн мэнд хүргэж байна. За манай Мөнхбаатар сайд Пош улсад дэлхийн хот байгуулалтын олон улсын арга хэмжээнд оролцож байгаа учраас би төлөөлж оролцож байна. За оюун чимэг гүшүүний асуултанд хариулъя. Тийм ээ, манай Улаанбаатар хотын нөхцөл байдал бол маш хүнд байгаа. Нийт 220 мянган орчим иргэд гэр оролт амьдарч байгаа. Тэгээ Улаанбаатар хоттой барилга хот байгуулалтын яам хамтраад ажиллаж байгаа. Тэгээд нийтээ бол гэр хороол орчим 25 байршил дээр 74 хэсэгчлсэн талбай дээр нийтээ одоо төсөл хөтөлбөрүүдээр инженерийн шугам шүлжээг
татгах ажлыг зохион байгуулчих. Гэр орлын дахин төлөвлөлтийн өрөөнд бол аж ахуй нэгж, за иргэд, за Улаанбаатар хот хамтарсан гурвалсан гэрээ эзэн. Үүний дагуу бол гурвалсан гэрээний дагуу Улаанбаатар хот болон барилга хот байгуулалтын яам энэ төсөл хөтөлбөрөөр инженерийн шугамшүүлжийг татгах ажлыг зохион байгуулж байгаа. Аль болох бид нар энэ төсвийн хүрээнд төсвийнхэн боломж олгоцооны дагуу шугамшүүлжийг эрэмблээд ингээд тавьж байгаа. Ямар ч сан энэ 74 хэсэгчлэн талбай дээр шугамшүүлжээгээ тодорхой хэмжээнд тавиад явж байгаа. Замун Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах үүднээс би төхөн шинэ эс хонгосны буудлын хажуу шинэ зумод хотыг барих тэр одоо бүтээн байгуулалтын ажлын бэлтгэл ажлыг хангаа явж байгаа. Урчилсан байдлаар бүх ажлын зургуудыг хийсэн тодорхой хэмжээнд энэ жил бас инженер дэд үтцийн хангамжийн ажлуудыг бол татаад явж байгаа. Замун төвлөрлийг сааруулах үүднээс буян тухайн эс хонгосны буудлын цааталт одоо би төхөн залуус хороол гэдэг хороолыг барих гад бас инженер дэд үтцийн хангамжийг ингээд татаа явж байгаа. Болдог бол одоо бүх инженерийн шугамшилжийг датахыг би төхөн зорж ажиллаж байгаа. Тэгвэл төсвийн хэмжээнд сангийн хамтаа хамтраад тодорхой шугамшилжийг бол татаа явж байгаа. Тэгээд таны цайны хилдэг асуудал дээр онцгой анхаарад за эргээд би төхөн тантай уулзъя. За нэгдүгээр энэ төр микрофон та гүйц хариултаа тодорхой. Үлдсэн ямар хугацаа өгсөн юм аа? Чон хугацаанд хариулт нь дуусаад микрофон хаагдцсан ба шүү дээ. За таны саяны ярьдаг яг 7 дугаар хороон төр бол 21 22 онд бол нэмэлт мөнгө тавиаг байгаа. Тэгээд 23 24 оноос тавих талаар хэдүүлээ хамтраад ажиллацгаая. Хариулт нь юу гэсэн үг юм бэ? За ойлгохгүй л шүү. За энэ ч юм хэвчэн байхын тодруулахгүй л тодруулъя гэж байгаа юм да. За тэг. Өгөн би маш тодорхой асуусан. Энэ бол дид бүтэц халан дулаан шугам татах юм да 60% явж байгаа зөвхөн. Энийг явуулаач гэдэг. Ер нь одоо засгийн газар энэ дид гэр хороолыг хэсэгжүүлсэн инженерээр нь хөгжүүлэх асуудал руу онцгой анхаарах бол болохгүй нь гэдгийг хэлчихэ. Та дараа нь надад яг тодорхой мэдээлэл өгөөрөө. Хоёр дахь нь ариун зайс сайд Иргэдийн орлого амжиргаа бол үнэхээр дэндлээ. Хоёр хүн тутмын нэг нь ядуурлалт байна. Бид нар өнөөдөр Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны судалгаанууд тарлаа. Ядуурлын түвшинд 30% байсан чинь одоо ядуурлын босхоос 20% нь ороод хоёр хүн тутмын нэг чинь ядуурлалд орсон байна гэж сая Монгол тэр Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны судлаачдын уулзалт дээр огт мэдгэж байна. Үндэсний статистикийн газрын мэдээлэлээр үнд ханшийн өсөлтөнд одоо 219 мянган хамгийн наад захтай өртөхөд бэлэн болцсон байна гэж байна. Та одоо засгийн газар дээр энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдынхаа хувьд халамжаа багасгаад тэр хөдөлмөр орлох, ажил орлоготой, тогтмол орлоготой болох хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн мөнгөний зарцуулах энэ төр дээр онцгой анхаарах бол болохгүй байна. Би тэгээ дараа аудитын газраас За юу барилга хот байгуулалтын яам дээр анхаараараа. Тэгээ гомдлууд бас ирээд байгаа шүү. Танаа төрөө нарийн чи ирж гэн үгүй юу? Аа. Энэ ялгууртаа хандаад байна үгүй юу? Бүтээн байгуулалтын асуудал дээр. Аа, тийм ялгууртаа хандах үндсэл шаардлага байгаад байгаа юм үгүй юу? Ийм та бол бас эвлэрэхгүй шүү. Хатуухан хэлэхэд. Удаа дараа асуудлуудыг тэнд нь унтраадаг. Ялангуяа чингэлтэй дүүрэгтэй холбоотой нэг шүүд их гомдол гаргаж байгаа шүү. Би ч гэсэн санал нэг байна. Тэр асуудлуудыг дарддаг, гацаадаг, унтраадаг. Аа. Тэр чингэлтэй дүүрэг дээр ажиллаж байгаа хариуцлага хүлээж ажиллаж чадаагүй нөхдүүд тийшээ гүйж очиод тийм өс сонцлонгийн сэтэл байд юм уу яа тээ. Ийм юм бол байж болохгүй шүү. Ажил хэрэгчээр на төрийн ажилчин хуулийн дагуу явна шүү. Компани ч биш, аж ахуй нэгж гэж андуурдаг тийм үү. Тэгээ ойлгомжтой асуулт асуухад хариулт хэлдэг үү? Тэгээ минута арга цагаа тийш суучдаг. Тийм байж бас болохгүй шин. Тэгвэл энэ хэлцүүлэгч чинь юу нь явж яах юм? За, аудитас 85. Аян чимэг гүшүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наран чимэг. Монгол улсад гадаадын зээл тусламжаар хэрэгжиж буй
168 төсөлд аудит хийж дүгнэлт гаргасан. За үүнээс 12 төсөлд бол хязгаартаа санал төгөлт өгсөний одоо хязгаартаа санал төгөлт авсан 2 төсөл бол цахим эрүүл мэндийн төсөл, за хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл 2 байгаа. За цахим эрүүл мэндийн төсөл маань 2021 онд 6.6 тэрбум төгрөний төсөв авахар төлөвлөгдсөн. За гүйцэтгэлээр бол 6.3 тэрбум төгрөний одоо гүйцэтгэлтэй гарсан байгаа. За аудитын одоо гол асуудал юу байсан бэ гэхээр эрүүл мэндийн мэдээллийн солилцооны платформ боловсруулах, хөгжүүлэх, хэрэгжүүлэх гэрээт ажил бол 2021 оны 6-р сард эхэлсэн. За урьдчилгаа санхүүжилт 1.5 тэрбум төгрөгийг одоо гүйцэтгэж талд олгосон байгаа. За Дэлхийн банкны баг гүйцэтгэж тал аудит одоо аудит хийх явцдаа үзээд энэ За хоёрын ч гүшүүн микрофонгүй. Бид нар 2021 онд хамгийн их одоо ихэд найдвар өгч төсөв зарцуулсан мөнгө бол яг энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих цахим эрүүл мэнд 2 байгаа. Тэгээ одоо энэ үр дүн ийм байгаа учраас би аудитын газрыг яг яагаад ийм боломжгүй гэснээ маш тодорхой тайлбарлаач. Та нарын тайлбарсны дараа салбарын 2 сайд энд хариулт өгөхийг хүсэж байна. Энд бол бид нар ингээд одоо би сая бүх гишүүд орон нутгад ажилласан. За Чингэлтэй дүүргийн одоо 19 хороо дээр ажиллахад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тэр сургалтанд нэг 14 хоног хамрагдсан гэдэг нэг 7-8 залуучууд. Тэгээд дараа нь хөдөлмөр эрхлэлэн дээр яг энэнгээр орох ихэд нэг ч хүнд хөдөлмөр зуучлаад ороагүй байгаа байхгүй. Тэгэхээр үр дүн одоо ямар байгаад байгаа бид ингэж асар их хөрөнгө мөнгийг ковидын нөхцөл байдал нэрээр бас үр дүнгүй зарцуулж болохгүй. Энд бид нар маш их боломжийг засгийн газартаа өгч байгаа. А үрдэн вакцин дээр бол гарсан иргэдэд хамгаалах дээр бол энийг бол дэлхийч жишг болсон. Харин энэ хөрөнгө мөнгө өнөөдөр үрдэнд хүрээд олон хүн ажлын байртаа орлоготой болвол хоёр хүн тутмын нэг нь ядуурлалд орохгүй байхгүй юу? Тэгээ энэ 85 За төрийн аудитын байгууллага бол нэгэнт энэ төсөл маань төсөл хангалтгүй хэрэгжиж байгаа учраас одоо гэрээт ажилд нь мэдээлэл технологийн хөндлөнгийн аудит болвол зайлшгүй хийлгэх шаардлагатай байна гэж үзсэн. Тэгээ анхан шатны баримтын бүрдэл дутуу, шилэн дансны хуулийг хэрэгжүүлж ажилдаггүй энэ асуудал дээр бол хязгаартаа санал дүгнэлт өгсөн байгаа. Хязгаартаа санал дүгнэлт гэдэг маань одоо тухайн асуудлаар эрсдэл байна шүү. Ирээдүйд магадгүй одоо том эрсдэл бий болох нөхцөл байдал үүсэж байна гэдгийг хэлж байгаа. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санхгийн төсөл маань 10.8 тэрбум төгрөгийн төсөвтэй 10.7 тэрбум төгрөгийн гүйцэтгэлтэй гарсан байгаа. За засгийн газрын 2020-24 оны одоо үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан төрийн үйлчилгээг цахимжуулах бодлогын хүрээнд хөдөлмөрийн зах зээлийн бүртгэл мэдээллийн нэгдсэн системийг шинжлэн хөгжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр одоо хугацааг бол 2022 оны 12 дугаар сарын 31 хүртэл сунгах талаар салбарын За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаргал тулгын Эрдэнэ отын урилгаар Сэлэнг аймгийн Мандал сумын ерөнхий боловсролын хэрэг сургуулийн 1991 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын нэгтгшүүдийн нэрээ өмнөөс эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнээ хүсэн ёроё. За одоо улсын хурлын гишүүн Ганбат Налг байна. За